боломжоо авах санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрийг бол шуурхай яралтай батлах шаардлагатай. За өнөөдөр бол дэлхийн олон оронд энэ цар тахлын одоо нөхцөл байдал бол улам хүндэрч байгаа. Олон мянган хүнийг хамарч байна. Бараг үндсэндээ өнөөдрийн байдлаар 1.7 сая хүнийг хамарсан, нийт одоо 750 гаруй хүн одоо насарсан ийм эрсдэлтэй нөхцөл байдал үүссэн. Тийм учраас энэ арга хэмжээг бол маш шуурхай авах хэрэгтэй. Монгол улсын хувьд бол эрсдлийн маш өндөр түвшинд бол хിവэрэ байгаа гэж үзэж байгаа. За Оросын холбооны улсад коронавирусын одоо цар тахлын нөхцөл байдал бол нэлээд хүндэрж байгаа. За тэгээд монголчуудыг бол нааш нь хил дээр авчирч одоо олноор нь автобусаар хүргэж ирж буулгаж байгаа. За ингээд энэ эрсдэл бол манай одоо нөхцөл байдлыг гадаад талаасаа өөрөвдөл зөөврлөгдөж орж ирэх коронавирусын нөхцөл байдал бол улам одоо эрсдэл дагуулах юм нөхцөл байдлууд үүсэж байна гэсэн ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Тийм учраас бид нэр энэ эмэлгүүдийг одоо бэлэн байдалд хангах техник тоног төхөөрөмж материалог баазуудын бүрдүүлж өгч чиглэлээр бол шуурхай арга хэмжээ авах. Нөгөө талаас тэр амьсгалын аппарат тоног төхөөрөмж эмнэлгийн хэрэгслүүдийг яралтай худалдан авах юм арга хэмжээнүүд бол шаардлагатай. Тийм учраас энэ арга хэмжээг бол яралтай шийдвэрч цар тахлын эдийн засаг нийгмийн эдийн засгийн нэмзэг байгаа бүлэгт үзүүлэх арга хэмжээнүүдийг бас эдийн засгийг дэмжих чиглэлээр авах арга хэмжээнүүдийг шуурхай авч хэрэгжүүлэх шаардлагатай байна гэсэн ийм одоо саналтай байна. Тийм учраас энэ асуудлыг яралтай шийдвэрлэх хэн зүйтэй гэж үзэж байна. Асуулт зөвхөн санал хэл дэмжинэ. Хоёр дахь гишүүн санал хэллээ. За Жалавс өрөнгийн Бацаандан гишүүн. Азийн хөгжлийн банк Монгол улсын засгийн газрын хоорондоо хоёр хэлэлцээр хийгдэж байна.